Хүнд хайртай юм чинь одоо юу хэлэхгүй шүү дээ. Тэгээ ер нь тэгэл ер нь болж өгвөл тэгэл нутагтаа буцчих ээж дээрээ очиод өнсгөлчихээсэй гэл ер нь тийм бодол их байсан л даа. Гэхдээ ээжигээ их санаж ирсэн тэр гэж хүүхдүүдэд ярьдаг байсан байл бас. Би ч гэсэн хүүгээс санаад ерөнхийдөө байлгамаар тэр. Сайхан байна хүүтэйгээ ойр ойрхон уулзах. Эрхэн өршөөс хүрмэндээ. Эх хүний нүд харам гээд. Тэр жил ээжтэйгээ наацсан наадам сэтгэл хоногшсон мартагдав гэдэг тийм. Ээж энэ тэр чи одоо сайхан би хаан задарсан минь одоо үндэсний бөхөөрөө барилдвал. Одоо аваа үлдчихье гэд яриад байсан л та. Одоо ингээ хүүхдэд хайртай. Намайг одоо Өлзий утас овогтой Тамир гэдэг ээ. Тийм. Миний аав бол одоо Архангай аймгийн хүн, ээж маань Өвөрхангай аймгийн хүн. Тэгээд ар өврийн холцоотой, зээ нагцын сүлбээтэй, зэс гуйгийн холцоотой гэж тийм. Таван хүүхэдтэй өнөр өтгөн айл болоод ингэж яваа минь тэгээ ээж аав эмээ өвөө элэн цуланц өвгөд ээж судам судар угсаа гарлын минь буян юм даа гэж бодож явдаг. За тэгээд өнөөдөр бол таван хүүхдийн маань отгон хүүхэд, одонгийн маань хүүхэд тий. Тэрнтэйгээ хамт нэвтрүүлэгт орж байгаадаа баяртай байна. Хүү маань одоо ингээд айлын отгон хүү одон одоо ээждээ авчирч өгсөн хүү маань одоо төрөгтэй өмбөлд нэг тийм том хүүхэд байгаагүй ер нь үл тий. Тэгээд тэрнээс хойш чинь тэгэл одоо аав ээж ажил төрөлтэй юм чинь цэцэрлэг ярьслаар хүмүүжээл. Тэгээд миний аав ээж байсан тулдаа бас их дэм тус болж хүүхдүүдийн маань одоо хүмүүжил өсгөх юмд их тус нэмэр болж байсан. Тэгээ хүү маань одоо тэгээ цэцэрлэгт байхдаа одоо энэ 40 дугаар цэцэрлэгт байхдаа чинь одоо хазнаа дагуулад 9 өрлөгтэйгээ одоо Чингис хааны дүрд тоглож гарч ирж байсан. Тэгээ дараа нь болохоор зэрэг биднээс нөгөө NHK-ийн сурвалжлагч ирээд тэгээд тэр зураг байна уу гэсэн зураг байхгүй. Гэхдээ хааны хувцас байна гэж хэлсэн байхгүй. Гэр маань нүгээд тэр МИАТ-ын байранд очисон чинь тэр 5 дугаар цэцэрлэгт очисон. 5 дугаар цэцэрлэгт очиод бас л тэр хүүхдийн баярын тэрээр Сүхбаатарын дүрд тоглоод гэх юм уу яадаг одоо тэр хүүхдийн юун дээр яагаад тэгээд тэр юу яасан юмнуудыг одоо хүртэл хичээж юм мэдэх юм аа. Тийм Алтан Кремлийн дагуу энтэй уулзаад энэ тэр гээл хэлнэ. Аль бие маань алжаавал алж чадахгүй, ахуй төр мөн бүү алж чадахгүй энэ тэр гээл одоо хүртэл тэгээд тэр юмнуудаа чийжилсэн хэлж идэг. Би улсад чи одоо тэгээд нөгөө нэг 25 жил ажиллаад тэгээ нэг хүүхдээр гарсан шүү дээ. Даваажаргал одоо манай эрхэлсэн гэхдээ тийм их буруу биш. Одоо дээрээ нэг ахтай, гурван эгчтэй тийм. Хүүхдүүд намайг шоолоод энэ аав ээжийнхээ өөртөө унтдаг. Хэн хилждэг юм болаа гээл. Би ч өөрөө хоёр нэртэй байсан гэсэн. Эхний хоёр нэр маань таараагүй л юм гэсэн. Баатар цогт гэж нэртэй, Хөх чулуун гэж нэртэй байсан гэж. Тий, тэгээд ерөөсөө болохгүй байж байгаад халуураад энэ бие муугаад юм өвчин юу ороогоод байсан гэсэн. Тэгэл одоо гарсан гариг төрсөн төөрөг нь мэдээч те. Одоо өөрийнх нь гарсан гариг нь яа гээл. Тэгэл Даваа жаргал. Даваа жаргал. Даваа жаргал гэж. Дуудах нь ерөөсөө их ховор. А энэ нэрэндээ би их илүү бас дуртай эргэж хардаг. NHK-ийн нэг сурвалжлагч нар ирээд бас надтай уулзаж ирсэн байхгүй юу. Тэгээ энэ нэрийг хэн өгсөн гэсэн, би өгсөн, ээж өгсөн гэд. А та өгсөн нэр юм уу энэ тэр гэд тэгээд. Жоохон тэгээд л хэдэн сартаа хэдэн сартадаа л тий. Тэнд бол одоо Хакхүү гэдэг нэрээр бол бас олон танигдсан юм чи. Арга билгийн алтан хэлхээ алдар сууны нандин чагтаг аав ээжийн ерөөлийн тарин ард түмний авшиг өвдөс ар халахын адис жанлав. 92 онд одоо аав Дамдаа аварга, Баянаа аварга, одоо Бат-Эрдэнэ аварга гэдээс ингээд уулзсан хийхэд 7 настай Даваажаргал Хакхүү одоо тэр хүү Макана аваргаас одоо сумогийн сэтгүүл болон одоо тэр чихэр боов авч анх ингэж сумог мэдэж. Тэгээ кабелаар одоо зурагтаараа одоо ингээд сумогоо үздэг сонирхдог. Төд удалгүй манай кёкушин кёкүтэй ах нар маань амжилт гаргаж ирж үздэг болсон. Тэгээ одоо энэ чинь бас зүгээр хувь хүний миний шийдэх асуудал биш байсан. Аа тэгээд ээж маань бол маш их дэмжсэн. Би тэгээд одоо бас нэг их сайн ойлгоогүй явуулсан юм шиг санагддаг ш сүүлд нь бодоод. За аавдаа бас би ингээд хамгийн сүүлд ааваас асуугаад за өөрийнхөө замаар л явна шүү дээ. Аав ээжээсээ дэмжлэг авсан. Хүүхдийг нэг 2 сар явуулчихаад тэгээ ирэх юм байхдаа л гэсэн чинь 2 жил болчдөг шин. Тэгээ нэг сурвалжлагч аав тэгсэн гэж. Моёороо та энэ аварга болох хүүгээ та яагаад Япон руу явуулчихва гэсэн. Чи одоо бод доо гэсэн. 3 сая хүний аварга байх уу? 130 сая хүний аварга байх уу гэд. Тэгэхээр одоо миний хувьд бас 45 төрүүлсэн боловч яг үнэн бол хатуу бол Монголоос одоо би одоо ингэж сумо хөгжүүлнэ гэдэг одоо хэлж ярих одоо хэтэрхий одоо интернет одоо хөгжсөн ийм сайхан цаг ирэн байгаа боловч одоо тэр их наран улсаас дэлхийд танигдсан одоо технологитой тийм ээ бүгд та бүгд биднэ. Тэндээс би одоо миний дуу хоолойг дэлхий сонсноо. Тэгж байж одоо миний одоо мөрөөдөл болон Монгол залуучууд маань дэлхийн одоо бүх юм улсууд маань гэж энх тайван байгальд хайрлах ийм ус чудагтай хүн болох хүмүүжлийг ингэж суурьшуулах ажил маань ингэ нэгдэж байгаа юм л да. Нүдний цөцгийн мэт хайрлаж өсгсөн нүглийг уучилж зөвийг угтдаг зөөлөн сэтгэл судрын хуудаснаас олдохгүй мэргэн ухаан сүүтэй аяга сүүмгэр инээдэнд нь би. Эхлээд очоод тэгээд ерөөсөө нөгөө гологдоод дэвжээ авдаггүй дөрвөн хүүхэд буцах байсан билээ. Хамт ирсэн нөгөө залуучууд маань ирсэн багшууд маань ингээ сонгоо авч яваад байсан байхгүй. Тэгээ 2 сар болчлоо. Явах буцах билетээ авчлаа. Аав ээждээ нөгөө бэлгээ авчлаа. Тэгээ өдөр нь яриад за 2 сар ингээд сайхан бэлтгэл одоо юм үз нүд тайллаа. За би ингээ олимпийн тамирчин болъё. Одоо та очоод шууд бэлтгэлд ормоор байна. Одоо сайн багш, сайн дасгалжуулагч надад танилцуулж өгөөрэй. Тэгээ бүр ингээд яриа бүр ингээд энэ хүртэл явцсан байсан. Одоо сүүлийн одоо цайлга хоол идэлт болж байгаа юм л да. Тэгтэл одоо манай Миягино гэдэг дэвжээний багш маань за энэ Санжир болдоос дүү хүүхдийг сонгоё гэж. Санжир болдоос дүү нь би одоо ганцаараа л байсан байна. 15 настай. За дэвжээндээ ирсэн нэг бол ирчиж байгаа. А сумогийн холбооны нөгөө дүрмэн дээр метр 73, жин 75 тавь ижиж мэргэжлийн сумо бүхий дэвжээн дээр одоо анх гарах эрх нь нээгдэж байгаа юм бол өндөр бол болчихж байгаа. За жимэн 62 гэхлээр чи хоёр болохгүй болчиход байгаа юм л да. Дараа нь ингээ сонсож байхад ингээ манай ах нар ингээл том бөхчүүл манай багштай ярьж байсан л гэн л дээ. За энэ одоо энэ даваа ер нь болохгүй байхаа, бүтэхгүй байхаа. Одоо нөгөө биднээсээ нөгөө үс мэс засдаг шүү дээ. Үсчин одоо нэр дууддаг шүүгч ч гэдэг юм уу. Тэр ажил нь ер нь зохих юм болов уу гэнэ. Тэгээ наа багш маань одоо бэлтгэл бага хий. Чи ерөөсөө идэл унтаад бай гэд. Тэгсэн чинь ерөөсөө идэл унтаал хийсэн чи ерөөсөө сар хагасын дотор чи ерөөсөө жим маань 18 хил нэмэгдээл өндөр 5 см өсөөл. Тэгээд тэнцсэн. Ер нь нөгөө аав ээж маань баруун зүүн мөрөн дээр багш хүн болоод толгой дээр байдгаа гэж ярьдаг шиг. Хагарсан аягийг буцаж нийлүүлэхэд цаг хугацаа орно гэж. А хүнд юм заана гэдэг тэр хагарсан аягаас илүү хэцүү шүү гэж. Одоо би бол багшдаа ерөөсөө тийм загнуулж байгаагүй байхгүй. Одоо 17 18 та хүүхдүүд яваад тэгж шантраад ирсэн байхлаар нөгөө 15 та аав ээжийнхээ өрөөс гараагүй нөгөө нэг жоохон даваа жаргал хүүхэд угаасаа тэгээд шантраад ирнэ гэл энэ хэд маань бодож ирсэн юм шиг. Тэгэл ээжтэй ярихлаар чи зүгээр болж гэнэ үү гэдэг байгаа шүү дээ. Уг нь дотор бол болохгүй байгаа шүү дээ. Тэгээд санааг нь зовоохгүй гэл зүгээрээ болж байгаа гэл. Тэгээд би одоо бүр хүүхдээ санаал нөхөртөө чи ер нь яагаад явуулсан үүрдээ унтдаг хүүхдийг чи одоо ингээд хол явуулж байгаа юм. Тэгэл ёстой нэр нь нисээд очимоор ингээл нэг дуу энэ тэр байдаг шүү дээ. Яг тэр чи өөр дээр нийт юм би амьдрал дээр. Ёстой нисээд очимоор юм шиг санагдаа хүүхдээ санаал тэгэл. Энэ л ижий бол Монголын хөрс элгэн нутгийн эхлэл үргэлжлэл. Эх орон эрдэм итгэлийн үндэс эгэл атлаа эрхэм оршихуй юм аа. Өөрийнхөө хүчээр ингээд өөрийнхөө юугаар ингээд явж байгааг нь бодоход бас хүүгээ их өрөвдөнө хайрлан. Тэгээд тэр сүмо гэдэг чинь айхтар одоо хатуу жайдаг журам тэр л одоо Монгол бүх зүлэг ногоон дивжин дээрээ барилдаж байна. Эднүүс чинь цементтэй ерөөсөө тэр хөл гар нь бүр ингээд эвэр туурай болчихсон. Тэр энэ мэдэхгүй би чинь очихлоор зэглээ шар тосон тэрээ тоцод буруу хийсэн билээ. Хатуу ширүүн одоо барилдаан тэгэл тийм дарамт шахалт тэгэл ах нарын нь жоохон тийм дээрдхүү байдал энэ тэртвэл оронд ороод уйлдаг байсан. Тэгээд би орондоо уйлдаг барьдаг энэ тэр гэж бичээгүй. Өөрөө ирэхгүй тэгээд чадахгүй болохоо уйлж байгаа юм л даа тэр чинь. Тэгэнгүүтээ бэлтгэл дууссаны дараа ингээд ах нар маань тэгэл чиний төлөө шүү гээл тэгж. Тэгээд дахиад нэг уярч уйлчихж байгаа. А гуравт нь болохоор оройн тэгэл хөөрхий дуу муу сонсоол тэгэл эх орноо санаал тэг чинь тэгэл яах аргагүй тэгэл нулимс гарна л даа. Тэгэл маргааш дахиад нөгөө бэлтгэл эхэлнэ гэхлээр яс хавталцаал. Хөөгдөхгүй юмсан тэр үеийнх нь ингээд буцсан одоо би үл өста аваргын хүүхэд ижиж ийм нэмийг тэсвэртэхгүйгээр одоо ингээд буцах юм бол одоо яаж аавынхаа нүрийг харнаа. Ээж аавынхаа санааг зовооч ч гэдэг юм уу. Тэгж нэг юу яаж исэн юм нэг ярихгүй. Манай хүү бол одоо ингээд нэг сар өнжөөл барилдаж जैन те. Барилдааныг хараад улсууд их бахархаж जैन. Тийм. Хань нь хил хязгаар алхсан анхны баатар, харцын дагасан мянга мянган гэрэл, хүү нь ертөнцийг номхруулсан их аварга, хоёуланд нь ивээл болсон өршөөлт ижий юм аа. Тэрэлжийн амралтанд манай аавын эгчийнх нь байдаг байсан. Тэгээ би тэнд амарсан. Тэр чинь амралт тэрнээс бэлтгэл хийж байсан. Тэгээд Мөнхбат гэл нэг тийм ч юм урагдчихлаа. Энийг оёод өгөөч энэ тэр гээд ороод. Хөө хөгцөн хүндлэн барьж үзээгүй юу оёх юм чадахгүй ч энэ тэр гээл тэгэл гаргадаг байсан. Манай аав тэр Тэрэлжийн амралтын тэр арагчаа дарга нь тэр нээсэн юм биш. Мөнхбат чинь тэгэл алдар гавьяа аварга бүх юм авчихсаны дараа бид хоёр чинь. Тэр аавын нээсэн газар тэгээд таньдсандаа бас бэлэгшээ. Бид хоёр бол тэгэл ер нь гэр бүлийнх үнэ цэнийг л ойлгож амьдарсан даа ер нь бас. Тэгээ тэртээ одоо 1968 онд одоо. Олимпийн анхны мөнгөн медаль. За, дэлхийн аваргын анхны хүрэл медаль гэж эх орондоо авчирж ирсэн. Тэгээ яг Бээжингийн олимпиад манайхан ч одоо хоёр алтан медаль өлгийж авсан, тийм ээ. Тэгэхээр 68 онд бол ялагдаагүй мөнгөн медаль байгаа байхгүй. Тэр 1968 онд одоо тэр хүнд хэцүү социализмын нийгэмд одоо хойч үе маань залуучууд маань алтан медаль одоо авч болно шүү гэдгийг одоо ингээ харуулж чадсан байгаад байгаа юм л да. Тэрүүгээрээ бас би ааваараа бас их бахархдаг. Бид хоёр ч одоо тэгээд би ч сургууль төгсөж хүүхэд гаргасан. Тэгээд хожуу юм шиг санагддаг чинь тэгэл эрүүл инх үсэх юм бол одоо дээд л ингээд 50 гарчихсан адилхан л хөтөлдөг юм байна дөө. Тэгээд 1986 онд гэр бүлийн хамт хүү Батхуяг, охин Батцэрэн, Батгэрэл, Баасанжаргал, хүү Даваажаргал гэж бичсэн биш үү? Алдар төрийн оршихуйн үндэс, алтан ураг аваргын сүлтэн, зүтгэл ухааны үндэсний үнэн бэлэг, зүйд нийцсэн амьдралын бурхан, ухааны царай сансрын их хуулийг сануулсан бэлгийн судар, сарны зөөлөн туяанд нарны галтай нөхөрлөсөн алсын хараа. Тэгээ удам судар гээд бодохлоо зэргүүл Чингис хаанаас 54, Батмөнх Даян хаанаас 19 20 дахь удам гэж гаргаж ирсэн. Ер нь бол 1915 онд судалгаа гарсан юм бил. Хурцлаас өмнө. Тэгээ тэрийг үргэлжлүүлээл энэ судлаачид гаргацдаг юм байна. Миний ээж чинь залуу театрын жүжигчин байсан. Тий, Цогзолмоо энэ тэр Долгорсоронгүй энэ тэр мэднэ. Тэгээд нөгөө Бата гэж хуурчтайгаа нөгөө радио нийхэд уул очиж нэгт нь оролцдог хүн байсан. Бортой хамт тэмцэж явсан. Миний гүвшээ авч бас баялдаг хүн байсан байхгүй. Үйзэн гүний хөшөө майг дэнцэн гээд. Тий. Тэгээд улсын наадам 54 настайдаа зодог тайлж ирсэн. Тэгээд энэ митинг аюур их Монгол энэ тэртээ даншиг энэ тэрт барилж ирсэн тийм хүн байдаг. Ээжийн тал манай яг тэр одоо юу их гарч ирсэн. Одоо Батмөнх Даян хаанаас яг доошоо туулаа Шагдар сүрэнгийн дулмаа гэж одоо эмээ маань нэр гарч ирсэн. Тэгээ ээж маань 19 дахь. Би одоо 20 дахь үе гэж хэлж болох ба. Шагдар сүрэнгаа тэгээд одоо хүүхдүүдээ одоо загнадаг байсан юм байна л да. Хавиргатай гэснээс цувж гарчаад хантай гэрд төрж өсчөөд төрийн ордонд магтахаа байж байна та хоёр гэсэн. Тэгээ тэгэхээр одоо ингээд их бодуулахаар үгээр их зэмлэдэг байсан байгаа шүү дээ. Тэгэхээр яах аргагүй энэ бол алтан уураг болон тайж гаралтай хүмүүсийн одоо үр хүүхдээ юм заадаг сургаалын нэг юм аа гэж. Тэр одоо урт гарт лавгаа гэж хүн манай гүгшээ аавын зодог шуудгийг өмсөж барилдаад тэгээд улсын наадам түрүүлсэн байдаг. Тэгээд тэр хүн одоо та их олон хүүхэдтэй би энэ зодог шуудгийн эдийг хийчлээ. Тийм учраас одоо танай хүүхдүүдээс барилах төрөн дээр буцаагаад үз. Дээр юу улсууд л тийм ёс жудагтай одоо тийм. Сайн би шинэ компанийнхаа нэр маань Хакху Даян Сумо and Sports гэдэг нэр өгсөн байхгүй юу? За, Даян гэдэг бол Даян дэлхий гэдэг шиг дэлхийн сумо гэсэн утгатай байхгүй юу? Тэнгүүтээ цаад утгаараа нөгөө Даян хаан гэдгээрээ бас энэ нууц мессеж кодтай ийм бас гоё нэр өгч олсон юм. Тэгээд энэ одоо алтан уургийн одоо энэ хүмүүс бол одоо ингээд би одоо цаг нь болсон одоо энэ дэлхийг амарлиулж юмыг нэгтгэж өнөөдөр биднээс одоо энэ тэнд дайн болж л байна л да, тийм ээ. Одоо зэвсэг бариад ингээд явах цаг биш. Спорт нэв нэгдлээрээ одоо биднээс ингэж дахин эх тайвныг ингэж тунхаглах ёстой юм байна. Энэ бол яах аргагүй бөх зөн гэж ярьдаг юм бэл ер нь бөх зөн хүнтэй бол яах аргагүй бас манлайлагч манлайлал байх ёстой гэж хүмүүс ярьдаг юм билээ. Одоо таван хүүхдийн чинь одоо ижилхэн хайрлана л да. Гэхдээ тэр дотроо нөгөө бага хүүхэдтэй хүн илүү гэж байдаг юм уу? Бага хүүхэд чинь тэгэл ээж аав, эгч ах нартаа бас хайрлагдана. Тэгээд ер нь тэр үед чинь тэгээд хөөрхөн амьтан нөгөө сургуульд орсон. Тэгээд их хамт хичээлээ хийнэ. Тэр чинь нөгөө хуучин Монгол зааж эхэлсэн эднэрс үеэс. Тэр чинь одоо биднээсээ илүү тэг нөгөө хуучин Монголоо бас бичин, уншин. Ээж байсаар байна. Итгэлтэйн хүлээж суудаг эх орон мэт ирээдүйн эх үйлсийн чимээгүй уул. Ивээлт тэнгэрийн доорх ижий бурхан юм аа. А манай монголчууд болохоор чинь дандаа отгон хүүгээ голомтны хүүхэд гэдэг. Европод ингээд аавынх нь нэрэмжит барилдаан болоод Азид одоо ингээд хүүгийнх нь нэрэмжит барилдаан ингээд 15 жил болоод ингээд Монгол түмэн бол одоо аав хүүгээр бахархаж, тэгээ одоо 30 настай хүүхдүүд бас мэдэхгүй тэгтээ зэг мөнх давраг байсан гэдгийг мэдрүүлэх гэж ингэж ярьж байгаа нь бол надад сайхан санагдсан. Миний хүү одоо тэгээд ээж аав, эмээ өвөө, элэн суланц өвөг дээдс, удам судар угсаа гарлаа бодож төр түмэндээ бахархалтай үйл хийсэн. Хүүгээрээ одоо эцэг эх нь битгий хэлнэ, ард түмэн Монголын түмэн олон хоёр орны ард түмэн баярлаж бахархаж байдагт нь ээж нь баяртай байдаг л гэж. Одоо авраг хүн гэдэг болох хэцүү, тэрийг дааж авч явна гэдэг бүр хэцүү маа гэдэг ингээд бас би сэтгэлээрээ мэдэрч байхад тэр дунд одоо аав маань ингээд хэлсэн үг маань их надад одоо ингээд бас тод байдаг нь бол яг хоо би нөгөө дээшээ анх гарч ирж байгаа нөгөө дээшээ цолтой хүмүүст их сайн барь л да. Доошоо цолтой хүмүүстэй жоохон унтчаад идэг тийм тал байгаад байдаг гэсэн. Тэгээд энэ дээр юу хэлээд байна вэ гэхээр би миний хувьд болохоор одоо за ингээд бэлтгэлдээ бас барилдаж үзэж байсан арга барилын бид за болчихно доо гэд. Энийг нэг ингээд нэг болгочихно доо гэдэг тийм наагуур сэтгэж наагуур бодоод байсан бодол маань аавын маань тэр үгээр одоо ингэж тайлагдаж миний амжилтын гараа нь бас ингэж олон түрүүнд эндээс эхэлсэн болоо гэж. А энэ юу гэж хэлсэн бэ гэхээр манай төрийн наадам, улсын наадам нь 2 өдөр болж өнгөрнө. А биднээс 15 өдөр шүү дээ. Тэгэхээр өдөр болгон үзүүр түрүү гэж бодож барилдаарай гэж. Энэ үг маань энэ одоо ижилхэн одоо тулааны спорт амжилт гарсан, ноён оргил гарсан одоо хүмүүсийн хувьд бол энэ үг бол асар бас их миний дэм хөг одоо хэм болж ирсэн үг л дээ. Өнөөдөр би одоо аавынхаа бөгжөөр ингээл гангараал яваал байна л дээ. Аав ч одоо ядам хуруунд нь ордог гэсэн. Тэгээ миний ядам хуруунд ингээд холигч байгаа юм л та. Тэгэхээр чи аав ч одоо надаас метр 77 8-тай хүн гэхлээр надаас би жижиг хүн шүү дээ. Тэгэхээр тэр үй томтой тэгээд тэр бяртай бахим хүн байсан ба. Өн зэнтэй одоо хамгийн том бэлэг. Тэ. Тэгээ аав ч одоо хэдэн онд юм бэ? 70 оны сүүлээр нутгийнхан Тожил гуай гэж хүнд уяан дээр аварга ирлээ. Хоёр шүдлэн байгаа. Та сонгоод дуртайгаа аваарай, танд бэлэглэе гэсэн гэж. Уяан дээрээс нь шилж авч болохгүй. Тэр нэг юм үүрэглээл нэг тэрийг авчий гэсэн гэж. Өөрөө үзүүрлээд тэр хүрэн соёл нь улсын наадам төрүүлсэн байгаа. Тэгээ даваа ах бол яаж юу ярьсан бэ гэхлээр аав дээр нэг лам ирсэн гэлдэ гэж юм л да. За бүх морь хоёр нэг савнд багтахгүй байна. Аварга та азарган хүрээгээ уяж байгаа хүнд нь бэлэглэчих гэд. Тэгсэн нэг юм гарч ийн. Нэг юм орсон байна. 84 онд юу болсон гэхлээр би ээжийн гэдсэнд иржээ. Тэгээ 85 онд би төржээ. Тэгээд хөрөө азарга маань 86, 87, 88 гээд улсад 3 төрүүлжээ. Тэгээ нийтдээ 4 төрүүлсэн. Одоо энэ улсын наадамд төрүүлсэн рекордороо бас л олон жил тэргүүлж яваад сая манай Эрдэнэ Чулуун гуай шарга азаргачаа 6 төрүүлж. Энэ рекорд эвдэгдсэн байна шүү дээ. Тэгээ 93 наадам гэдэг бол яах аргагүй миний хувьд бол багасаа ингэж хүндэлдэг, хомогшдог. Дайвалган аав маань хэлдэг байсан л даа. 93 наадам байхгүй бол Монгол улс төр гэж байхгүй гэж. Хагхуу зээр тэгээд одоо бас улсад айрагдуулсан. Их хурлаар бас хоёр айрагдсан бас морьтой. Моринд хайртай өөрөө бас уяаж гэх бас хэлж болно. Тэгээ ер нь тэгэл ер нь их азтай гээл би их аз гэдэг үгийг одоо японоор өн гэж ярьдаг юм л даа. Их азтай гэх. Аав ээжийн хүү болсон их азтай гэл ер нь ярин тэгэл юм болгонд л их аз гэж үгийг их хэлдэг өстэй. Японы нэрт дуучин Мацуяма Чихаро аварга та аз гэж үгийг хэлэх юм аа. Та энэ аз гэдэг үгнийхаа ханзыг та мэдэх үү гэж. Аа мэдэхгүй, та тайлбарлаж өгөөч гэсэн. Тэгсэн чинь цэрэг айрам гэж бичээд давшлна гэж. Тэгэхээр зүгээр сууж байгаа хүнд бол тэр аз гэдэг юм ирэхгүй нэ шүү дээ. Аа одоо өөрөөсөө ингэж босож хөдөлмөрлөж ингэж тэмцэж байлдчиж тэр хүнд одоо аз ирж эхэлнэ гэж. Тэгэхээр би одоо энэ аз гэдэг одоо үгэндээ ханзандаа их дуртай. Мөрөөдөл гэдэг чинь одоо нэг байх бол нэг байж болохгүй юм байна. 69 дахь аварга би 69 гэдэг тоонд их дуртай. Нөгөө тийш нь харуулсан чинь 69. А манай төрийн далбаан дээр хүртэл 69 гэдэг бол арга бэлэг гэдгээрээ байдаг. За аав хүү хоёр хөдөлмөрийн баатар бол Монгол улсад анх удаа одоо тэр бүхэл ерөөлд гардаг юм бүхэл юм одоо багтсан. За хөдөлмөрийн баатар болгож аавынхаа бас нүдийн байж чихийн ус чи мэдаа гэх тийм ээ. Өөрөө үнэхээр хичээж одоо бас мэрийсэн. Ер нь тэгээд өглөө бэлтгэл хийгээл орой бэлтгэл хийх чинь дандаа ингээд аманд цус амдагддаг байсан л даа. Аа тэгтээ аманд язарсан сэтэрсэн юм байхгүй. Тэгэл цус амдагддаг байсан. Тэгээд зодог тайлаад жилийн дараа Японы одоо хөл бөмбөгийн шигшээ багийн одоо эмч нартай ингээд хүмүүстэй ингээд яриа хийхэд энэ цус амдагддаг юм олж мэдсэн. Одоо хүн одоо өөрийгөө одоо хүчилж ингэж бэлтгэл сургуулдаг хүн дээр хийхлээр одоо энэ уушигны нарийн судас хагардаг юм байна л даа. Тэгээд одоо тэгж та одоо хүн бэлтгэл одоо хийсэн учраас амжилт чинь энд байжээ гэж. А Японд бас тийм зэрэг чи цус гамтагдлаа чи хөдөлмөрлөсөн үү гэж. Аавтайгаа адилхан тэр санснаа хэлээд авахгүй юу яахгүй. Жоохон намууд орсон гэж магадгүй. Тий. Ямар сайндаа нөгөө нэг хамт төгссөн техникум төгссөн хүн хэлж байсан гэсэн. Цунамигийн үеэр маш их дарамт жахалт одоо ачааллыг үүрч байсан ганц аварга. Тийм тэгээ Сендай гэж одоо тэр цунами болсон хотод аваргын ёслолгоо хийж байсан. Тэрнээс хойш нэг ч одоо газар хөдлөөгүй, нэг ч ичиргээ болоогүй. Тийм учраас ард түмэнд таныг юу аа одоо ингээд одоо юу гэдэг одоо манайхаар бол тойргийн юунд ч юм уу сонгох одоо ч гэсэн тиймэрхүү санал ирсэн. Тэгээ одоо зодог тайлаад одоо айраг амттай байна. Хоол амттай байна. Юу жаргал байна. Маргааш өглөө бэлтгэлгүй жаргалтай. Энгүй уудам орчлонгийн тэнгэрийн хаяа, энэрэл хайраар өсгсөн сэтгэлийн уяа. Сав шим ертөнцөд сүүн зөөлнөөр сүдэгдсэн санаа тайтгаруулсан амьд бурхан ээж орчлон минь ээ. Тэгээд нэг Богд дүнжин гарав, цэцээгүн түшээгүн сонгон хайрхан дөрвөн уулан дөрвөн талаас нь түшиж аав хүү хоёрыг алдрын оргилд хүргэсэн. Тэгэл хан уул эцэг минь хатан тул эх минь гэл цайс хүнийхээ дээжийг өргөнө. Тэгэл одоо бас удам судар угсаа гарлын бодохдоо энэ хүүхдүүдийг одоо бас. Энэ одоо удам судраа бодож яваарай гэдгийг захина. Тэгээд л ер нь бол бас юм учиртай л байдаг байх, бас нэг тийм өгөгдөл байдаг юм болов уу гэж би боддог ш. Хоёр орны одоо өндөр төрийн зүйлд нөршөөж байна. Хоёр орны ард түмний хайр ивээл нөршөөж байна. За их сонин юм хэлээ л дээ. Аав чинь аавынхаа 44. Би чинь аавынхаа 44 дээр гарсан гэдэг. Ер нь 40 гарч иж нөгөө нэг би сая энэ жил 40 хүрлээ л дээ. Манай найзууд тэгэл их сайхан ерөөл тэгэл 49 90 хүн дөрөөд бас ат тэгэхээр энэ бас үг чинь бас цаана их утга учиртай. Одоо ямар нэг ачааг даадаг. Ямар нэг юм эхлүүлэх цаг нь болсон гэдэг ийм бол агуулгатай юм билээ л дээ тий. Дэлхий дээр одоо 200 гаруй улс байгаа. 150 улс өөрийн гэсэн бөхтэй байна. Одоо энэ улсын бөхчүүдийг л одоо аварга арслангууд байгаа. Одоо чемпионоор байгаа. Энийг одоо нэгтгэе. За энэ нэгтгэх нь хэн бэ гэхээр Монгол хүн, монгол хүү. За цаашдаа энэ солонгосны сумыг гэдэг бол жил болгон дэлхийн аварга World Cup хийдэг. Энэ жил одоо 9 сарын 13, 14 Таиландд болно. Ирэх жил одоо Азербайжан гээд тавигдсан байна. За 4 жилд нэг болдог, 3 жилд нэг болдог одоо World Game, Combat Game гэх тулааны спортын олимпод ороогүй спортын төрлүүд ингээд тестлээд ингээд явагдаж байгаа. А хэрвээ одоо би одоо ингэж сүмөгөө одоо олимпод оруулж чадах юм бол бас миний бас нэгэн мөрөөдөл. Тэгэхээр Монголын залуучууд маань ирээдүйн олимпийн аваргууд маань ингэж бөхөөрөө танигдаж, бөх маань бол яагаргүй Монгол улс бөхийн улс тийм ээ. Олимпийн залуучууд маань аваргууд маань төрөх юм бол одоо тэр тэвчээн дээр гарч нэгнээ хүндэлж ёсолж, ялсан ч ялагдсан ч гэсэн тэр хүндлэлийг үзүүлж ингэж тэвчээнээс бууна гэдэг бол энэ ёс суртахуун одоо жудаг гэдэг юмыг бас дэлхийд бас танилцъя гэсэн бас эрэлт байна. За залуучууд маань ингээд амжилт гаргах юм бол бас дэлхийд бас Монгол гэдэг нэр маань бас дахиж гарах юм болов уу тийм ээ. Саяхан 6 сард одоо шинэ гандангаараа би одоо анх удаа зочилсан, сайхан байлээ, сайхан болсон байлээ. Жил болгон бид нар ч одоо ингээл битүүний хурлаа муухай таварга ээж Тамир Акуу Даваажаргал гэл битүүний хурлаа бид бас ингэж олон жил одоо 20 шахам жил дааж авч явж байгаа. Тэгээ энэ одоо юм маань бол одоо Монгол улс энэ одоо хийморь лундаа ард түмний эрүүл энх тайван хийморь лундааг ингээд тэтгэж бид ингээд явж ирсэн. Тэгээд өөрөө бас би ч одоо нэг сүсэгтэн холбооны тэргүүн гэж явдаг байсан. Тэр одоо 10 гаруй жилийн өмнө одоо 27 28 тай залуу хүүхдэд одоо энэ том юм ахтах байх гэж би нэг удаа бас энэ болзлыг би одоо хүлээн зөвшөөрөөгүй гэх юм уу да тийм ээ. Одоо ингэж хойш нь тавьж исэн юм аа. Тэгээд хагас жилийн дараа дахиж энэ санал над дээр ирэхэд ер нь ингээд маш олон хүний нэр зургийг одоо будаанд хийж ингэж шигшсэн гэж сонссон. Тэрэн дээрээс Даваажаргал Хакхуу таны одоо нэр зураг их маш их гарч байна. Та л одоо болох ёстой байна. Тэгээд би одоо сүсэгтэн холбооныхоо тэргүүн гэдэг энэ хүндтэй юг бас хүлээж авч тэгээд Далай багштай би бас их олон уулзаж гар барьж хууч өрж исэн. Тэр зураг хөргөө бас ингэж өргөж хамт авахулсан юм аа номоор сэтгүүл дээр хэвлүүлж гаргаж ирсэн. Ийм ингээд бас холбоотой. Тэгээ сүүлд одоо бас ингээд бас 6 сард аавын хөшөө маань бас Монголын ард түмэн цэнгэлдэх хүрээлэнд маань ингэж сүндэрлээ. За энэ хөшөө бол тэртээ 15 жилийн өмнө одоо миний санаанд байсан. А Япон улс бол одоо их аваргуудаа бол 50 дараа л давсан аваргуудаа мөнхөлж хадан дээр одоо чулуун дээр тэдэн оноос тэдэн он гэж гарын хээтэй ингэж мөнхөлдөг байсан. Тэгээ 15 жилийн өмнө яг тэр үед би нөгөө 69 дараалан даваар ингэж зүтгэж исэн дөрвөн башуу дараалан ингээл явж исэн үе л дээ. Тэгээ ингээ бодоход Монгол улс маань одоо жилдээ нэг болдог. А биднээс жилд 6 башуу гэдэг ингээд үзэхлээр 50 дараалал давсан аваргууд одоо хэн байна гэж. Тэгэхээр аавын өмнөх үеийн аварга Дамдаа аварга 5 дараалал одоо 5 жил дараа төрүүлсэн гэлээ 9 5 45. Тэгээд 9 даваа унасан гэж. Тэгэхээр 53 даваа. За аав маань 5 дараалал 6 дахь жилдээ бол 8 дээр унасан гэдэг. Тэгэхээр 52 гэл. Тэгээ сүүлд нь Бат-Эрдэнэ 3 аварга л байгаад байгаа юм л. Тэгээд энэ аваргуудаа ингэж мөнхлөх ёстой юм байна. Тэгээ Японоос би ч одоо шавар мавар нунтгаа авчаад аавын хоёр гарын хээг авч исэн. Тэгээд тэр урд нь байгаа тэр арга билэг одоо 69 гэдэг тоогоор одоо хэм хөгөө нэмж өгөөд тэн дээр нь одоо үндснийхэн одоо Монголдоо байгуулсан гавьяа зүтгэл одоо энэ талд нь одоо дэлхийд гарсан бүх юмыг ингэж хийж өгч залуучууд маань бас Мөнх авар гэж бол мэдэхгүй боловч тэнд нь хажуу талд түгшээний ажил QR кодыг хийж өгч англи болон монгол хэлээр. Тэгээд үндэсний болон одоо дэлхийд гарсан тэр амжилт барилдаан бичлэгүүдийн бүгдийг ингэж оруул. Ийм ингэж сайхан хийж бас хөшөө маань сайхан бослоо. Хөшөөний хэмжүүр гэдэг бас ингэж тогтоосон ингэж ард түмэн маань бүх сонирхч хүмүүс маань одоо бас баяртайгаар хүлээж авч явж байгаа. Сумогоор дамжуулаад дэлхийн бүхээр дамжуулаад хоёр улсынхаа одоо гүүр болон ажиллана гэдэг бол миний бас үүрэг юм болов. Одоо цаана нь бол эзэн хаан ирнэ гэдэг бол маш олон мессеж дагуулж ирж байгаа гэж бас бодож байгаа. За тэр дунд одоо миний хувьд одоо сүүл хамгийн одоо сайхан одоо санаа шийдэл юу вэ гэхлээр одоо Монгол улс Улаанбаатар одоо утаагүй болгоё. А энэ бол одоо Японы Тойотагийн одоо технологиор сайхан одоо тийм технологи гарсан байна. Тэрийг одоо удахгүй бас Монголын ард түмэнд дэлгэнэ гэдгийг бас хэлэх таатай байна. Тэгээд ингээд аав хүү хоёр аваргыг тэтгэж байсан. Ээжтэйгээ өнөөдөр бас энэ нэвтрүүлэлд орж байгаа их сайхан байна. 18 онд одоо аав маань тэнгэрт гарсан. Тэгээд одоо ээж маань одоо амин сэрүүн байна. Ээжийн бол одоо үг болгон цаанаа утга учиртай, үг болгон алт шиг байдаг. Энэ үгийг одоо <coughs> биднээсээ одоо доошоо одоо аж ахуйч зээнүүдээ алт шиг сургаал хэлэхийн тулд одоо урт наслаарай, удаан жаргаарай гэдэг л одоо ээждээ бас хэлмээр байна. За яасан бэ? Найсар найсар найсар. За. Энэ найрамдал 5 дугаар цэцэрлэгт хүмүүжиж байх үе ингэж ил. За сайн явж байна гэж хаагуур Сайн явж сайн явж юу. За хаагуур тавих гэдэг. 24-ний чихрийг ер нь кармалаад явдаг юм. Тэгээд тэр дээш нь явах гэхээр миний тийм чадахгүй мэл. Тэгэл ямар ч байсан тэгэл. Тэгээ энэ ажил төртэй хүүхдүүд бас юу вэ тэгэл. Трактор чинь тавьчлаа. Тэгтээ би боддог байсан шүү. Яг нөгөө Япон мапон явахаас өмнө алдар туяач даваа хүү. Мэргэн харваач даваа хүү. За тэгээд дархан аварга даваа жаргал гээд би өөрийнхөө бас ингээд бас төсөөлөөд бүгдээрээ даваа гээд. Тэр манай Харангэл тавгаахт нэг үг хэлсэн шүү дээ. Хөдөлмөрийн баатар болж байгаа чинь. Даваа талаагаараа даваа жаргал минь гээд. Тэгээд гоё ерөөсөн шүү дээ. Нэг бичлэг байдаг юм а бас биднес нэг юугаар Мөнхбат биднээсийн бичлэг тэрэн дээр даваа хөө мэргүү яач Мөнхбат гэж орсон баг. Тэгээ би тэгж бас тэгж ирсэн. Аа манай хүү ингээд аварга болох юм бол гурван даваа болох юм байна даа гэж. Тэгээ би энэ жил нөгөө мэргэн уяач минь хөдөлмөрийн баатар болоход бас бүр утсын нэг далантай дуучин бас авчираад ярьсан л да баяр хийгээд тий. Дараа нь бас уулзсан. За явах уу? Ер нь үл ингэж өргөл ерөөлөөгүй зөвхөн одоо манай хүүхдийнхээ төлөө ингэж нэг хүний төлөө олон одоо харж байгаа одоо харьяалж байгаа эх болсон 6 зүйл те тэгэл одоо дэлхий дээр амьдарч байгаа 7 8 тэрбум хүн уг сайн амгалан жаргалантай байх болтугай. Байгаль дэлхий маань одоо буян хишгээ өгчдийн амьд байгаль сэхэн сэргэж одоо амьдарч байгаа бидэнтэйгээ бурхан тэнгэрээс одоо ивээх болтугай энэ тэр гэл. Сумогийн тэнгэрт солонго татаж сүлд хиймороо Монгол дон өргөсөн. Сүр жавхлант хакуха аваргын эрхэм ээж танд сэтгэлийн чин гүнээс мэхийн ёслоё.